Ардын хувьсгалын 35 жилийн ойг ёслон тэмдэглэсэн 1956 оноос бүх ард түмний урлагийн үйлчлэгийг 5 жил тутамд зохион байгуулж ирсэн. Ардын урлагийн их наадмуудаар гар урлал, аялгуу таман соёлын төрлүүдийг шалгаруулдаг байжээ. Энэ удаагийн их наадмыг ЮНЕСКОгийн 2003 оны соёлын биет бус үеийг хамгаалах тухай конвенцийн дагуу 5 айс 5-ын 96 төрлөөр шалгаруулах юм.